Дээрээ сайн уу? Өмнөх бичлэгэн дээр аймгийн наадмаас сум руу явсан байгааз энэ нь болохоор аймгийн наадам, сумын наадам хоёр нэг өдөр болдог. Тэгээд аймгийн наадмаасаа гэртээ харих замдаа сумынхаа наадмаар ороод сүүлийнх нь нас мордож исэн. Манай морь бас уралдаж исэн учраас нэрээ очиод сүүлийнх нь насыг дагаад тэгээд тэр өдрийн наадам дууссан учраас оройн нь гэртээ ирээд маргааш өглөөний нь эрт буцаад сумынхаа төв рүү биж морио уралдах гад явсан байгаа шүү. Соёолон дагаад явж байна. Хоёр тасарсан байгаа. Манай морь энд явж байна. Тавд гэж. Тав дээр явж байна. What part in Denver are you at? Denver Broncos. Ой, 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 эдгээр нэг мотэл навчих. Амар мотэл. Э? Янз юм хаа. Чизэл чаддаг юм уу? Чи энэ үгийн хурандаа л орчих. Үгүй мө. Чизэл чаддаг юм уу? Чаднаа. Хөө. Хөөхөн биз шүү дээ. Оо, зай. Яа, зааж байгаа. Гэрээсээ гараад шууд соёолон явж ин гэхээр соёолон дээр очиж дагаа тэгээд буцаж ирээд одоо наадам арай эхлэх байна. Бөхчүүд нь бүртгэлээ хэлэж чинь тэгээ бүх үзгээд наадмын талбай дээр ирээд сууж байна. Нэгийн даваа яг эхэлж байна. Одоо учир Австрали улсын залуу Эртигээр нэг давдаа дахмаа өгөрөө Эрти Бөхчүүд барилж Эрти дахмаа өгөрөө Бөхчүүд барилж байна. Маш их байна. залуудад дахин дахмаа авахад сайхан хөдөлгөөнтэй байна шүү. Хас. Ау. Авам. Ау, это Ама. Яв яв. Бацангас ман залуу Тэмүүжин. Тавг дөржийг давж Арабын гараарай. Австрали улсын залуу Арабын гараарай. Багын янз бүрийн Лайв гэдэг юм уу? бичлэг хийж юм. Юу лайв вэ? Гүрэн дэх тоноо тавьсан. Хоёр үг. Тэр мундаг За дахмаа орой. янз янз. Австрали улсын залуу Дани эднийг давж байна. Таны хоёр үг. За Австралиас бүх төрөл гинтэй. Манай суман дээр Австрали, Америкийн ийм хүмүүс мотоциклд ирсэн байсан байхгүй. Тэд 5 6 эрэгтэйг барилдаад нэг Австрали хүн нь даваад тэгээ хоёрын даваан дээр унсан байгаа. Бүх үзэж байна. Ямар сайн. Таны дурд яа. Юу гэж юу? Савчин зүгээрээс гэдэг сав чи. Хүрхүү амнаас юм гарна. Би аваагүй шүү дээ. Одоо энд шагаар гол Сумын шагаар нэртэй бэлдэж байна. Давг Одоо бүхий дөржтэй хоёр залуу дахь даваа өсгөртэй. явах гэж байна. Сумын нэртэй алхан тэрнтэй залуу өсгөрөөдүй. Сумын нэртэй хэдэн өсөлттэй залуу төгөлдөр. За сумын нэртэй Давгдэрч хоёр давдаа. Өөр хүн байна таньдаг хүн. Дор ч бүр гэж юм уу? Тэр мөн үү? Хүн байна. Юу солиороо дуу задуу гарч ирээгүй шүү дээ. Гарч ирээгүй. Задуу тэр сууч. За хоёрын наваа гэж байна. Аа энэ өндөр улаан Бомбардаа барилдаж байна. Бомбог гээд манай хамаатан байгаа. Тэгээд хинтээ тарчих. Гадны хүн үү? Таних уу нэг хүнтэй тарчлаа. Тэрэн дээр нэг давлаа. Тийм бэ? Тийм бэ? Тийм бэ? Тааш давлсан хүн. Энд өө шагаа арва болж байна. Садууд гараад ирсэн. Тэр залуу үлдээрээ. Гурвын даваа хийж байна. Мэдхгүй шүү дээ. Үгүй шаардаа. Яа нээр тоглосон шүү дээ. За нэг удаа гараа. Бүр амар бороо орох гэж байгаад хар үл гарч ичсэн буцаад байхгүй боллоо. Тэгээд тэр борооноос нь болж морьтой хүмүүс нь бороо орох чинь гээд яваад гисэн. Тэгээд манай бэр бас агаа морь ачаад яваад гисэн. Өдөр торгуулалтаар Өмнө нь сумын хэрэг залуу эрхэм баяр Бүгдээрээ гоо шармагт гоё яагаад гэдэг. Бүгдээрээ сая надад зураг даруулсан. Тэ унтарлаа. Хоёлын хазараа. Би коллеж. Энэ нэг удаа. Тэр хамаа энэ надад тасны дээр явна. Яа. Болох уу? Оо яна энэ талаг байна. Sorry. Оо ямар юм таг. Өхөн дууссан юм уу? Маргааш таа. Харин тийм нэрлис мэрлистэй мэж гурван нас болчихгүй тий. Баяр. Сэн үү. Морио цолж байна. Болсон хангасан эдгээр явахдаа дуу бодог. Мас энэ урт барьсан байгаа юм чи юу гэдэг вэ? Яргаад шир. Яагаад яргаа гэдэг юм? Яргаа гэж мод юм. Чиний дээл чи хийвэ. Хөөж өгсөн бэ? Аса. Хэдэр авсан юм бэ? Дээлээ нэг 200 гар Малгай чи хэдэр авсан бэ? малгай мэдгүй нээж авчихсан. Өмдөө өдөр Бүс чи энэх вэ? Бүс минийх. Угаасаа л минийх гэж. Угаасаа Гутал чинь иш хар. Гутал иш хар. хизээ авсан бэ? Хизээ авсан бэ? Сайн мэдгүй байна. Ам эмээл чи энэх вэ? Имэйл минийх бас. Бодлоо. Нэрээ. Хазаар чи Азар минийх. нэр юм. Билет өгсөн юм уу? Чи өгсөн. Авсан юм уу? Оо, авсан юм уу? Морь чи энэх вэ? Мөр минийх. Хоцод байгаа. Нэрээ. Бодлоо инээ. Нэрээ шүү дээ. Шөнийн 12 цаг гэртээ харих гад замаараа нэг айлаар ирсэн байна одоо харин 6 7 өдөр дараалаад наадамд ингэ яваад Тэг бүр амар ядраад нойр хүрээд бүр яг үхлээ. Тэгээд бүгдээрээ баяртай. Одоо яг наадамд явах үгүйгээ сайн мэдэхгүй байна. Тэгээд бүгдээрээ subscribe дараад, like дараад, тэгээд comment бичээрэй. Баяртай бүгдээрээ. Сайхан амраарай.